За сайн байцгаана уу мансчуудаа. Маск группийн хүний нууцын газраас эрхлэн явуулж байгаа эхлэл амжилт хөтөлбөрөө манд хамгийн ихний дугаар та бүхэнтэйгээ уулзчихъя. За өнөөдрийн дугаарт маань Маск группийн одоо 2020 оны шилдэг хүний нууцын менежер, за Green Gate International компани хүний нууцын менежер манай Залзя маань оролцчихъя. За тэгээ биднэрийн урилга хүлээн авч бас хамгийн ихний дугаарт маань хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд нийт монсчууд маань бас манай залзын менежер маань дэлгэн таних байх. Гэхдээ өөрийгөө бас илүү оновчтой, дэлгэрэнгүй гоё танилцуулаач гэхээр. За баярлалаа. Ямар ч байсан энэ хөө хөтөлбөрийн анхны зочноор оролцож байгаадаа баярлалаа. Баярлалаа. За тэгээд ер нь бол би 1988 онд Булган аймагт анх төрөөд айлын бага охин болж төрлөө. За тэгээд ерхий боловсрлаа болов Булган аймагта эзэмшээд 2011 онд бол хүний нөөцийн менежмент мэрэгжлийг эзэмшиж одоо ажлыгаараа эхэлсэн байгаа. Юуны мостой холбогдсон түүх ажлын гараа гэдгээр бас хүн болгоны нэг амьдралын бас нэг шинэ хууц нэгдчихэдэг. Тэгэхээр бас залцаагаас асуухад хамгийн анх одоо хүний нөөцийн менежмент гэдэг ийм сайхан мэрэгжлийг эзэмшсэн бас нэг юм түүхэсээ. Тэгээд бас хамгийн анхны ажлын гараа яаж эхлэв? Ямар компаниас эхлэв? Энэ талаас нь дурсамж авалцаж байна. За, яг одоо нөгөө 10 жилийн төсөөд мэрэгжил сонгох мөч болол бас тухайн үед бол нэлээ ач холбогдолтой зүйл байлаа. За, тэгээд миний болвол одоо 10 жил байхдаа мэрэгжил эзэмших мөрөөдөл мань бол Монгол хэл орон зохиолын багш болно гэсэн юм мөрөөдөлтэй байлаа. За, тэгээд энэ мөрөөдөлтөө хөтлөгдөд бол Монгол хэл орон зохиолоор бол анх шалгалт өгөөд, за, тэгээд яг тухайн үедээ бол мэрэгжил сонгох явцдаа бол нөгөө аав ээжийн нөлөө орж ирнэ гэдэг шиг тий. За, ээж маань бол яг энэ хүний нөөцийн менежмент гэдэг мэрэгжлийг бол яг сонголт хийх гээд зогсож байхад бол санал болгож ирсэн. За, тэр үедээ бол би одоо хүний нөөцийн менежмент, хүний нөөцийн менежер гэдэг зүйлийг бол мэдхгүй. За, яг ямар мэрэгжлэр юу эзэмших гээд байгаагаа ч мэдхгүй. Ээжийнхээ одоо зөвлөснөр бол яг энэ мэрэгжлийг сонгож орж илаа. За, тэгээд суралцж явах явцтай бол яг тий хүний нөөцийн менежер, менежмент гэдэг одоо том зүйлийн учрыг олж тий суралцж төгслөө. За, тэгээд төгсөөд ажлын гараан дээрээ гараад яг хүний нөөцийн менежер өөрөө ямар үнэт зүйлтэй байх ёстой юм, ямар ажлуудыг хийдэг, байгууллагад өөрөө ямар үр өгөөлтэй хүн юм бэ гэдгийг бол яг ажил дээрээсээ бол ерөөхдөө мэдэж авлаа. Тэгээд одоо отоход ингээд яг нэг уран зохиол багш болсон бол өнөөдөр би хаана явж явах бол гэж бодлоо тий. Хүүхдүүдтэй зурлалдаал явж явах байсан баг. Тэгээд яг энэ мэрэгжлийг илүү надад энэ охинд маань энэ мэрэгжил болох байх гэдэг сонголтыг бас хийж өгсөн ээжтэй бас айгүй их баярлалаа. Тэгээд яг нөгөө мэрэгжлэрээ төгсөөд мэрэгжлэрээ дадлагшаад туршлага өргөтлүүлээд ажиллаж байгаа хүмүүс цөөхөн байдаг. Тэгэхээр бас илүү мэрэгжлэрээ ажиллаж байгаадаа бас миний бас хамгийн том бахархал бэнтэ. Тэгээд 2011 онд бол яг энэ мэрэгчлээ эзэмшээд анхны ажлаа бол уул уурхайн компаниас эхэлж ийлээ. За, тэгээд бид эд чинь нөгөө төсөөдөл шууд мэрэгчлэрээ ажиллана гэдэг ийм зорилготой байсан бол яг ажлын гараан дээр бол тийм байсангүй. Тэгээд туршлага гэдэг зүйлүүдийг аягүй их заадаг байлаа тухайн үед. Тэгээд яг л уул уурхайн компанийхаа үүднээс суугаад ресепшн ажлыг хийгээд тэр компани одоо нүүр царай болоод одоо 1 жилийн хугацаанд ажилласан. За, тэгээд ажиллаж байгаа хугацаанд бол тухайн үедээ бол компани маань нэлээд томроод яг намайг ажиллаж байгаа үед бол уул уурхайн компани цэцгэлтийн үе байлаа. За, тэгээд багууд маань нэлээд томроод, за, би яг хүний нөөцийн менежерийн сургалт судалгаа хариуцаад яг хүний нөөцийн менежер гэдэг албан тушаал дээр ажиллаж байлаа. За, тухайн үедээ бол яг албаныхаа хүний нөөцийн одоо даргаасаа нэлээд суралцж ийлээ тий, юм бариад ороход хүртэл үгс гэх юм алдаа хүртэл засуулж ийлээ тий. Тэр энэ маань бол нөгөө тухайн үед аягүй төвөгтэй юм шиг санагдчихсан боловч эргээд би өөрөө суралцж байгаа нь хамгийн гол одоо давуу тал байсныг одоо ингээд бодоход бол нэлээд сайхан санагддаг. За, тэгээд 2014 онд уулуурхайн компаниас ерөөхдөө өөр өрсөлдөр ажилласаа гараад, за, тэгээд Moss Group компани хүний нөөцийн менежерийн ажлын зарыг бол одоо сонин дээрээс мэдээл аваад, за, тэгээд заалгаад очиж ийла. За, тэгээд би ч нөгөө Moss Group гэхэд нэлээд толгой компанид нь очиж уулзалтууд хийж толгой компанид нь би ажиллах юм байна гэдэг ойлголтуудыг бол авж ийла. Тэгээд яг очиод уулзгаад бол одоо Улаанбаатар компанийхаа гүйцэтгэх зах зээл, алтан зох зах зээлтэй
уулзалтуудаа хийж илээ. За мөн дээрээс нь тухайн үеийн дид захирал, мөнх төвшин захирал хоёртойгоо уулзалтуудаа хийж илээ. За тэгээд уулзах явцдаа алтан цог захирал маань бол одоо миний санаанд үлдсэн нь бол айгүй тийм тод байдаг. Алтан цог захирал маань надад нөгөө өөрийгөө танилцуулаад би чи их л ихтгэлтэйгээр өөрийгөө танилцуулаад дууссны дараа цог захирал маань надаас нэг л зүйлийг асууж ирсэн. Тэр нь юу вэ гэхээр тухайн үед мос Улаанбаатар компани маань 330 гаруй ажилтнтай ийм том компани байлаа. За тэгээд энэ том одоо 330 гаруй ажилтны одоо хүний нөөцийн менежментийн үндсэн чиг бүрхүүдийг чи хариуцаад ажиллаж чадах уу гэдэг асуултуудыг бол асуулаа. За тэгээд тухайн үед одоо их л үртэй ихтэй их л дадлаг туршлагатай болцсон тий гэдэг айгүй их үртэй итгэх итгэлээр бол чадна гэж хэлээл гарч илаа. За тэгээд гэртээ харж амжаагүй байх утс манд дуурайд маргааш өглөөсөн цагт ажилдаа ирээрээ гэдэг ийм мэдээг аваад айгүй их баяртайгаар бол гэртээ харсан. За тэгээд мэдээж өглөө нь хамт ол шинэ амт болон шинэ уур амьсгалд орохж байгаа хүн чинь бол өөртөө байгаа хамгийн гоё хувцсыг өмсөөд за аль болох өөрийгөө хөөрхөн гих чинь ганглаал өглөө ажилдаа очижлаа. За тэгээд ажилдаа очингуудаа захирлынхаа өрөөнд орж суугаа захирлаасаа нэгэн чиглэлүүд аваад компани онцлог өөр юу юм бэ те яа одоо тухайн үед бол би ийм гэдэг зүйлийг мэдхгүй мос гэдэг одоо компани бол тухайн үед өөрийнхөө бодолд бол зүгээр Инисан гэдэг байдлаар төлөхийг авч исэн болохоос биш ийм том хамт олонд бол орж ажиллах гэж бол төсөөлж байгаагүй. Тэгээд захирлаасаа бол яг ийм гэдэг зүйлийн үе өөрөө жижиглэн бодолтаа гэж үе юм те. За тэр олон 300 гаруй ажилтнтай хэрхэн яаж ажиллах юм гэдэг талаар нэгэн чиглэлүүдийг бол захирлаасаа авч анх ажиллаа эхлүүлж хийлээ. Аа. Маш сайхан дурсан учраас. Тэгээд ер нь бол манай хүний нөөцийн менежерүүдийн гол бас нэг чиг үүрэгтэй. Манай залуугийн манаас дурсан ч бас гарч байна. Шинэ ажилтнуудаа бид нар яаж энэ сайхан гэр бүлтэй хамт олондоо яаж тосож авах юм? Яаж нэгж зөв ингэж тэр чинь хөлстө хөлд орж байгаа хөвгч шиг л байдаг шүү дээ. Тэгэхээр яаж зөв чиглүүлэхийг яаж сурах юм гэдэг зөвхөн энэ үеийн менежерүүдээс гадна бас маш олон чиг үүрэг хариуцж байгаа удирдлагууд манай ахлах менежерүүдийн маань үүрэг байгаад байдаг. Тэгэхээр энэ сайхан дурсамжуудыг бас болцсонд баярлалаа. Тэгээд яг нь ер нь бол бас нэрээ ингээд цолоо хэлэхээр миний ч гэсэн анх мостоо холбогдчихсэн төг бас нэлээх төстэй юм байна. Нэг их сургууль төгссөн хүмүүсд өөрсдөө нэлээх туршлагатай гэдэг. Гэтэл яг нөгөө амьдрал үрэ ажил тэгээ практик өөрөө сургаж идэг гэдэг тийм энэ бол манай шинэ ажилтнуудаа илүү ингэж нөгөө зөв ингэж хүлээж авч ухтарж авч тасан зохицуулах нь бол зайшгүй ингээд одоо бас одоо нэг чухал функцүүд юм аа байгаад байдаг. Тэгээд дараагийн маань асуулт бас нэг өөртөө ингээд хүн заавал нэг өндөр шаардлага тавиад илүү ингээд тасралтгүй л ингээд өөрөө хөрчүүлж авах хэрэгтэй байгаад байдаг тийм. Тэгэхээр ойрын одоо 5 жилийн зорилго нь яг юу вэ? Тодорхой цаг гэх юм уу тий өөртөө ер нь ямар зорилгоуд тавьж ажиллаж байна? За зорилго бол ерөөхдөө би одоо нөгөө хүн чи өөр айгуу том зорилгыг тавьж тэрнийхээ төлөө турш та тэмцгийн тулд одоо нөгөө зогсолтгүйгээр урагшлах нь хамгийн гол чухал зүйл байдаг. За тэгээд миний нэг одоо яг эхлүүлчихэд байгаа нэг томоохон зорилго маань бол одоо яг магистрийнхаа хичээлд хамрагдаад явчихیں۔ За тэгээд энэ зорилго маань бол миний одоо арийн 5 жил биш ерөөхдөө өмнөх 5 жилээр тооцох юм бол ингээд 10 жилийн зорилго байгаад байгаа. За тухайн үедээ болов яг нөгөө суралцах нөхцөл боломж нь өөрөө болдоггүй байлаа. Илүү нөгөө ажил гэдэг зүйл цаг цаваа зарцуулдаг байлаа тий. Тэгэхээр яг энэ зорилгоо одоо зоригтойгоор эхлүүлсэнд бол айгүй баяртай байгаа. Тэгээд мэдээж одоо хүн тасралтгүй суралцах байдаг. За энэ суралцсныхаа эхлүүлсэн бол дуусгах нь хамгийн гол чухал зүйл байдаг. Тэгэхээр энэнийхээ төлөө бол хамгийн том зорилго тавиад явж гээ. За нэг бас зорилго бол би бас нөгөө илүү аялал айгүй илүү дуртай. За тэгэхээр мэдээж нөгөө аяллалын чагсаалт гэдэг зүйл бол байдаг. За тэгэхээр тэрийгэ бол илүү нөгөө ажил амьдрал тий. За илүү нөгөө амьдралд чөлөөд цаг их байдаг. Тэр цагуудаараа бол илүү бас аялаж агаарслах нь дуртай. Тэгэхээр тэр бас миний нэг хамгийн том чагсаалттай мөрөөдөл байдаг та. Хоббийнх нь бас нэг хэсэг тийм. Хүнд ер нь бол нөгөө ажил амьдралын тэнцвэр гэ. Одоо Монсчууд бид олон улсын хүний нөөцийн стандарт бас нэвтрүүлсэн компани. Тэгээд энэ бас нөгөө ажилтнууд маань Мос гэдэг компани энэ хайлт ажиллах та
хэрхэн одоо нэг сэтгэл ханамжтай байх уу? Сэтгэл ханамжтай ажилтнаас хэрхэн өндөр бүтээмж гүйцэтгэл гарах уу гэдэг. Тэр гол пунктуудыг бас хэрэгжүүлж авах тийм. Гол нөгөө нэг одоо ингэж нөө чиглүүлэгч нь анаа бас менежер менежерүүд маань яг функцийг хариуцж байгаа юм. Тэгэхээр энэ чиглэлээр бас манай зарцыг юм бодол ямар байдгүй. Ажлын үеийн хатам тий өөртөө цаг яаж гарах, өөрөө илүү яаж тасралтгүй хөгжүүлэх гэдэг дэрэс нь бас ажилд маань ажлын өндөр бүтээмжтэй байх юм уу гэж явж байгаа тий. За ер нь бол нөгөө чөлөөд цаг ажил амьдралын баланс гэх хүмүүс бол одоо бас сүлийн үед айгүй ярьдаг болчихлоо шүү дээ тий. Тэгээ би энэ ажил амьдралын баланс гэдгийг ерөөсөө хүний зохион байгуулалт. За тэгээд тэрийгэ зохицуулж чадж байгаа тухайн хүний сэтгэл зүй гэж болов ойлгодог. Тэгээд илүү нөгөө ажил нь ийм ийм амьдрал нь ийм ийм гэдэг нэг илүү тодорхойлт байхаас илүү яг л тэр зүйлийг бол өөрийнхөө гол зарчим жанжин шугам болгож болов ажилдаг. Тэгэхээр нөгөө ажил дээр болсон процессыг ажлын орчинд нь үлдээгээд явдаг. За илүү гэр бүлтэй гэртээ бол өөрийнхөө илүү сургах хөгжүүлэх тэгээ хоббигоо одоо хоббигоор өөрийгөө одоо тэндээсээ аз жаргалыг авах кафег авах юм бол илүү тэгж байдаг. Тэгээ миний гол зарчим баримтлагдах зарчим бол ерөөхдөө л тэр яг орчноос нөгөө орчин руу шилжиж чадах нь бол миний гол зарчим. Аа тий тэрүүгээрээ ч илүү нөгөө өөрийгөө бас нэг юм стресс түлээд байдаггүй тий улсын хүмүүсээсээ одоо нөгөө хүний нөөцийн менежер чинь но би бас ингэж ярих бас аюултай байдаг. Хүний нөөцийн менежер гэр бүлэр бол яг тухайн гэрийн ээж гэж би бол хэлдэг. За тэгээд ээж гээл ингээл нэг хүн болгонд нэг ээжийн зарчим гаргаад авах биш те. Яг нөгөө ээжүүд чинь тухайн гэр бүлийн хамаг зүйлийг зохицуулдаг те. Бүх юмын зохион байгуулж идэг. Хүүхдүүд нь хүртэл ингээд нэг асуудал байх юм бол эхлээд ээжтэйгээ ярилцдаг. Тэр асуудлыг шийдэж өгөх боломжийг ээж нь хайж зөвлөгөө өгдөг те. Тэр нөгөө хүний нөөцийн менежер чинь нөгөө ажлынхан ч тэр амьдралынхан ч тэр хүмүүс чинь нөгөө уулзахтаа хүний нөөцийн менежертэй ажилтан тийм аз жаргалтай байгаа үед ерөөсөө уулздаггүй. Илүү нөгөө юм асуудал тий ажлын стресс за дээрэс нь амьдралын бас болж утгахгүй байгаа зүйлүүдийг бол илүү ярилцахын тулд ажилтнууд маань илүү ханддаг гэж боддог. Тэгээд яг тэр үед нь нөгөө хүн болгоны одоо асуудлуудыг би өөрөө нууцлах айгуу том хаард гэж өөрийгөө бол ядаг боддог дотроо мэдээж хаард нь дотор бол бүх юм нууцлалтай байна. За тэгээд эргээд би тэр хүнд яг энэ зүйл дээр нь яаж зөвлөгөө өгвөл илүү үр дүнтэй юм бэ гэдэг зүйлийг айгуу их боддог. За тэгээд мэдээж сайхан зүйлийг сонсон, саарч зүйлийг сонсон тэрийгэ бодоод ингээ стресстэй байх биш. Нэг одоо өрөөнөөс гараад нөгөө өрөөлөө орохдоо би тэр асуудлыг тэр өрөөнд үлдээж чадах нь миний хувьд хамгийн гол чухал зүйл байгаад байдаг. Тэгээ ингээд трийгээ ингээд бодоол яваад байвал нөгөөд ажил дээр болсон зүйл амьдрал дээр бодогдоол байв. Тэгэхээр нөгөө амьдрал тавих аргатай зарцуулах цаг зав тэр зүйл бодогдоод байвал эргээд нөгөө гэр бүлийн орчинд уур амьсгал өөрчлөгдөн. Гэртээ болсон зүйлийг ажил дээрээ ингээд ажилтнуудаа гаргаад авах юм бол эргээд тэр чинь нөгөө ажилтны сүлэн зүйлүүдийг би болоод байв. Тэгэхээр нэг өрөөнөөс нөгөө өрөө рүү шилжих зарчим нь хамгийн гол чухал зүйл гэж бодож миний хувьд боллоо. Тэнцвэртэй байх тиймээ. Дээрэс нь нөгөө манай зулгыг мань хөдчихс илчлээ. Өөрийнхөө дуртай зүйлийг бас цаг гаргаж нөгөө зориулж хийх нь тухайн хүнийг нөгөө ажлыг өндөр бүтээмжтэй хийх бас айгүй боломж гэж харж байгаа. Тэгэхгүй бол гэртээ ч очиж нөгөө ажиллаа компьютероо дэлгэж стресстэй л нөгөөх нь гэр бүлтэй зарцуулах, өөртөө зарцуулах, тийм нөгөө хоббиндоо зарцуулах дуртай зүйлээ хийх юмнууд мань хаягдаад явчихвал буцаа тодорхой хугацааны дараа нь хүн стресс гэдэг юм байнг хэрчээд л тийм. Тэгэхээр бас илүү сайхан зарчмууд байна тийм. Тэгэхээр ер нь олвол нөгөө биднэрийн нүг хэлдгээр сэтгэл зүйн эрүүл мэндийн стресс менежмент гэ яриад байгаа зүйл бол айгүй ингээ ойлголт болчихсон тийм. Гадаа гараа төвчрээл стресстэй байх юм уу? Эсвэл одоо өндрөчлөл авчаалс өдөртлөгтэйгээ үл ойлголцоо тийм үү? Баг хамт олонтойгоо үл ойлголцоо стресстэй байх гэдэг. Энэ бүх зүйлүүдийг бас координат хийж ятах хүмүүс маань бас яг үнийн үүсгэн чигээр хариуцч байгаа маань менежерүүд юм байгаа. Тэгээ ер нь олвол өөрийнхөө нөгөө илүү хөгжүүлэх талаас бас одоо дуртай зүйлээ хийж нөгөө нэг тайвширдаг. Энэ зарчмууд мань бас манай ингээд бас хийх ажилтнууд бас байдаг та нөгөө уян хатан цагийн баланс өөртөө нөгөө нэг тэнцвэртэй ингээд байх ажил амьдралынхаа тэнцвэрийг илүү хангах. За энэ бодлууд бол бас айгүй чухал байх юм. За тэгээд ер нь бол нөгөө хобби гэд түр асуухад асуултаас мань өмнө бол манай залгийн хобби гараад ирсэн. Өөр одоо юу гэдгийг
бас илүү сонирхолтой нууцлагдмал бас өөр хобби байна уу? За хоббин дээр ярихад бол түрүүн нөгөө би аялал гэж хэлжсэн тий. А аялыг бол би юусэн ингэж бодъё хүмүүс нөгөө айгүй урт хугацааг өөртөө зарцуулаад тий айгүй хөрөнгийг өөртөө одоо төсөвлөл трийг нөгөө аялал гэж тооцоод идэг. Тэгэхээр миний хувьд бол аялал гэдэг бол өөрийнхөө чөлөө цагийг илүү байгаль хэдэг ойр байдлагсан нь бол миний хувьд аялал байдаг. Тэгэхээр зүгээр гэрээсээ гараад алхаад тулгол дээр гараад тулын ирэг дагаад алхах нь өөрөө бас аялал шүү гэж бас хүмүүс бас хэлмээр идэг. Тэгэхээр нөгөө илүү нөгөө том зүйлээр төсөвлөл өөртөө аялж чадахгүй байна тий. Ажил болохгүй байна. Тэгэл ингээл тэрнээсээ болоод ингээл стресстэй дээд. Тэгэхээр нөгөө бас нэг гоё юм өгөөд штэ. Хийж чадвал чадахгүй бол битгий стресстэй дээ. Тэгэхээр яг хийх зүгээр бол бариад тэрийгээ хийгээд дуусчих. Хийж чадахгүй бол тэрийг бодоод авах хэрэггүй. Бодолтой орж ирээд тэрийг хийж чадна гэсэн үедээ л тэр зүйлээр барьж авч хий. Гэ тэгээ нөгөө а бид нар нэг алдаа хийдэг шүү дээ хийхгүй яаж ийж яана тэр одоо өстө болчихлоо тэгээд эштэй гэл ингээд байдг нь өөрөө нүг айвих стрессийг би болгоод байдаг. За трийгээ тайл гаргал нь гаргалгаа нь болоход мэдээж хоббигоо хөөхн хамгийн болч чухал зүйл. За тэгээд өөр бас нэг хоббиний талаар асуулаа. Тэгээд ер нь бол 10 жил дахтаа одоо яг тухайн үед бол бид нарын хувьд нөгөө марк цуглуулна гэдэг амар том хобби шүү. Маркетинг нөгөө хобби гэхээр эсвэл марк эсвэл зоосон мөнгө цуглуулах нь айгүй том хобби гэж боддог байлаа. Тэгээд тэр хобби маань бол бас явж идэг. Тэгэхээр нөгөө илүү бас нөгөө яг хаана ямар маркууд гардаг вэ гэдгийг бодвол одоо нөгөө ажлын талбар дээр гараг байхад оюутан байхдаа нөгөө Монгол шуудан гар айгүй их явдаг байлаа. Тэгээд нөгөө шинэ маркетинг а маркууд хаана гарсан байна, ямар марк нь гарсан байна гэдгийг бол нэлээд цуглуулах болгож явж байла. Тэгээ одоо тэр маань жоохон хаягдчихад илүү бас нөгөө хамгийн гол их аз жаргалыг хаанаас би авч болох вэ гэдэг зүйлээрээ бас хоббигоо болгож байгаа гэж боддог. Тийм. Ер нь бол манай 2020 оны Монсчууд бид угаасаа оны шилдэг бүх номинацууд дээр шилдгийн шилдээр шалгаруулдаг. За манай монсчууд бас тэрнт ингээд жил болгон өөрийгөө сорьж идэх тийм тэрийг маш их ингээд хүлээж идэх. Тэгээд манай 2020 оны шилдэг бас менежер маань энэ нөгөө нэг гол одоо яагаад 2020 оны шилдэг хүний нөөцийн менежерээр одоо юу гэдгийг шилдгийн шилдэг болсон гэж бас бодож байна. Дараа дараагийн одоо зөвхөн оны шилдэг хүний нөөцийн менежер гэдэг номинац биш. Монсчуудын оны шилдгийн шилдэг болохын тулд тийм батам энийг банд бидний бактерийн нэвтрүүлгийг үзээс сурч байгаа бас хүмүүст манд лөө сонирхолтой ажиг мод тэр дурсан гэж байна. Эднээсээ болцоод. За анх болоход бол Монси мос цэцгэлүүлэгч гэл номинац гэл жилдээ нэг удаа зохион байгуулагдал тэн дотроос бол одоо нэг компани шилдэг тодорч гарч байгаа бол тэр боллоос тухайн компани тухайн компани шилдэг гэдэг бол бас аюу үрд үү те гэтэл энэ чинь Мос гэдэг одоо тухайн үед 2014-5 онд бол 1200 гаруй ажилтнтай ийм хамт олон байсан. Тэгээ Мос цэцгэлүүлэгч гэл номинац гэл тэнгууд одоо нөгөө кино урлагийнхны бол нөгөө Холливуудын одоо шилдэгүүд татвардаг юм шиг тийм айгүй их сэтгэлийг бол авдаг байлаа. Тэгээ ингээд ажилтнуудаа өмнө нь зөв менежерүүдийн нэг онцлог тийм байдаг шүү дээ. Ажилтнуудаа сайхгүй тий одоо нөгөө наадмар морь уулдуулж байгаа юм шиг л тий тухайн өмнөхийн хамаг л одоо нөгөө хийсэн бүтээсэн юмнууд юу байна бүгдийг ингээд жагсааж өчсөж байгаа тэр материалуудыг бэлтжиж байгаа тэр үе бол хамгийн аз жаргалтай үе байдаг. За тэгээд яг шинэ жилийн анх хэмжээнд ийм зарлагдаад за тэгээд одоо нөгөө компани маань ажилтнууд авчвал өөрсдөө авсан юм шиг л хамгийн гоё сэтгэлүүдийг олвол хамгийн их баярладаг хүмүүс нь бол би хүний нөөцийн менежерүүд болох гэж боддог. Тэгээд яг энэ мос цэцгэлүүлэгч номинацид мос групптэй ажилласнаасаа хойш бол 2 дахь удаага нэр дэвшиж орсон байгаа. Тэгээд 2 дахь удаагийнхаа нэр дэвшлэлэн дээр бол яг хүний нөөцийн менежер шилдэг менежер гэдэг номинацыг өнгөрсөн жил 20 онд бол авлаа. За тэгээд энэ маань авсан гол шалтгаан маань гэвэл бол яг хуу зөвхөн ганцхан миний бол ажлын үр дүн болоош биш. За мос группийн хүний нөөцийн газрын одоо баг хамт олны хүний нөөцийн менежер гэдэг нийтдээ 20-д хүний үр их хөдөлмөр хүчээр бол миний амжилт бол би болсон гэж хардаг. За тэгээд миний нэг зарчим барьдаг зарчим байдаг. Илүү нөгөө альва зүйлд нөгөө
гэрээ маань боловсруулалтч тэр юм уу, тий гэрээ хүмүүжилч тэр юм уу, илүү нэгт нямбай байхыг бол айгүй хичээдэг, тий одоо нөгөө ажлынхаа ширээг хүртэл илүү дотоо юм байлгах гэх хэрэгсөө хүсдэггүй. Тэгэхээр аль болох эмх зэгцтэй байдлыг эрхэмлдэг. За ажилтнуудтайгаа бол би илүү нөгөө одоо хүний нөөцийн менежер гэхээр л хүмүүс бол нэлээд айцтай хүчтэй байдаг. Тэгэхээр илүү би ажилтнуудынхаа бас найзууд байхыг бас хүсдэг, тий 50 шаардлага бол одоо чинтэй хин тавьчдаг. А 50 зүгээр ингийн үедээ бол би тэдний найз байгаад тэдний дунд ороод тий яг энэ хүн маань одоо юуг боддгийг, юуг яг ямар зорилготой юм тий гэдгийг илүү таних нь миний хувьд бол хамгийн том одоо нэг арга барил байдаг. Тэгэхээр илүү нөгөө удирдахч гэхээс илүү найзууд байхыг оролддог. За тэгээд мэдээж 20 оны шилдэгт бас нөлөөлсөн зүйлүүд бол багийн нэгэн томоохон ажлууд бас нөлөөлсөн. Тэрний дунд оролцсон үүрэг оролцоогоор мань бол бас бас группийн удирдлагууд бол шалгаруулсан баха гэж боддог. Тэгээд онцлог нь бол одоо нөгөө ковидын нөхцөл байдалтай холбоотойгоор бид нар ч бас онлайнаар шинжилгээ тэмдэглэж үзлээ тий. Яг энэ нөхцөл байдалд дасан зогцоход бас нэлээ шинжилгээлтүүдийг бас бид нар бий болгож чадлаа. Тэгээд яг энэ үед нөгөө гэртээ байгаад тий тэр намнацыг сонсно гэдэг бол айгүй их аз жаргалтай зүйл байсан. Тэгээд тасралтгүй миний утсанд одоо 2 цаг тасралтгүйгээр ингээд чат дуудлагууд орж ирлээ. Тэр бол хамгийн гоё зүйл байлаа. Яг тэгвэл танхимаар ингээд сууж хат хүн болгон надад нийтд нь алга ташаад баяр хүргэх байсан баг. Гэтэл яг надад зориулаад тэр хүн 1 секунд те 1 секундтэй зориулаад надад зориулаад мэдчилгээ ирж байгаа надад бол хамгийн их аз жаргалтай байсан. Тэгээ 2 цагийн дотор тэр олон одоо чатыг тэр олон мэдчилгээг уншиж дуусчаад 2 цагийн дараа яг юу болов гэдэг эргэцүүлээ бодоход бол айгүй гоё байсан. Тэгэхээр надад зориулаад мэдчилгээ ирүүлсэн тэр том мансийн том хамт олондоо баярлалаа. Тэгээ нөгөө миний ажлын гараа Мос Улаанбаатар компаниас эхэлсэн болохоор Монсод нөгөө түрүүний таны яран дээрс эхэлж ирсэн чинь Монсод намайг танихгүй өмнө ховор байхаа гэд те. Тэгэхээр яг энэ гараа эхэлсэн компани маань өөрөө олоолаа очроос намайг таньдаг хүмүүс айгүй их байд юм байна. Тийм тэгэхээр энэ боломжуудыг олгосон одоо бол би бол яг нөгөө Мос Улаанбаатар компани захирал алтан цог захиралтаас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд таны одоо нөгөө ургуулсан мод те арчилсан мод бол үргэлжлээ дургаад явж байгаа шүү гэж бас хэлмээр байна. Баярлаа. Бас аюу тийм гоё дурсамжуудаар дүүрэн байна. Тэгэхээр ер нь бол Монсчууд бас нэг тийм нэгдмэл соёлтой гэж бид нар боддог те. Тэгэхээр энэ соёлыг зөв соёлыг те Монгол оюун сэтгэлгээ дэлхийд танилцуулах гэсэн юм гоё зорилгын төлөө 2000 гаруй ажилтан маань нэг зорилгын төлөө нэг том одоо ингээд алсын харааны төлөө бид ажиллаж байгаа. Тэгээд ер нь бол яг хуу түрүү нөгөө баримтлагдах зарчим гээд хэлсэн дээр түрүү ингээд маань цуглаан маань хуваалцлаа. Тэгэхээр хүн болгонд тийм үнэтцүүл гэж байгаа. Мос группийн маань компани маань үнэтцүүл гэдэг те Мосчууд бид бүгд мэдчихэж байгаа. Тэгэхээр манай зорилцоог хувьд яг үнэтцүүл нь яг юу вэ? За үнэтцүүлийн хувьд бол мэдээж гэр бүл бол хамгийн гол чухал зүйл тийм мэдээж ээж аваасаа ургаад үнэлээд за өдөө зэрэгтэй бас боловсралтыг эзэмшүүлээд за тэгээд цаашид явах хөр замын маань мэдээж тгшлэх юм бол ээж аваатын оролцоо аяг бол чухал гэдэг. Одоо ч гэсэн одоо ээж аваахаа тусламжтайгаар бас явж байна. Тэгээд яг энэ гэр бүлийн хувьд бол миний үнэт зүйл. За дараагийнх нь бол яг нөгөө миний гэрийн хүмүүжил. Тэгээ ээжээс авсан хүмүүжил гэдэг бол зүйл хамгийн гол. Бас миний намайг бий болгосон томоохон үнэт зүйл болов гэж боддог. Тэгээд манай ээж ч өөр айгу тийм мондөг юм хэвчтэй. За тэгээд нөгөө хэлий гэсэн юм аюу шууд хилчдэг. Тэ эрхлүүлэх үедээ эрхлүүлждэг. Одоо ч гэсэн би ч үдэ ээж дээр очихоор эрхэлж эрхэлж байгаа. Тэгээд залуу чи айлын баг. Тэгээд юу нэг эрх эрх хүнлээ. Юу нэг эрх тэгээд ээж дээр эрхэлж очиж байгаа л эрхлээл тэ. Өглөө орондоо хүртэл өглөөний цайгаа уудаг. Ийм байдаг. Тэгэхээр бас нөгөө хүнд бол нөгөө гэр бүлийн хүмүүжил гэдэг зүйл хамгийн гол чухал зүйл гэдэг. Тэгээд би энэ сайхан хүмүүжлийг олж авсан даас баярлалаа. Тэгэхээр одоо илүү нөгөө энэ ур чадвар дээрээ үнэлээд тий. За үрийн мэдээж нөгөө түрүүний хэлсэн нэгтэн ба байдлыг айгүй их хэрхэмлдэг тий. Хааж байсан миний энэ зарчим цаашаа бас үргэлжлэх байх гэж боддог. Тий. Тэгэхээр хамгийн гол зүйл маань бол ээж маань юм да. Хүн зүйл маань бол яхаа аргагүй
бид нар чинь хамгийн одоо зөв хүмүүжил тийм нэг хариуцлагатай байх тийм нэг зөв суурийг маань мэдээж нэг гэр бүл маань ээж аавд маань тийм ингэж бий болгож яадаг. Тийм эндээсээ үндэслээд бид эд өөрсдөө нийгэмшиж юм гэж авдаг. Тэгэхээр маш сайхан дурсамжуудыг хуваалцлаа тийм. Ийм мундаг одоо нөгөө нэг ээж охин аавын охин манай цолоо маань бас бид нартайгаа нэг баг болоод бас тодорхой мэт олон жил олон удаа хугацаануудыг яачлаа. Одоо нэг өнгөрлөө. Тэгэхээр илүү урт хугацаанд бас мос группийнхаа хүний нөөцийн багт өөрхөн удаа бүтэмжийг гаргаад илүү шинэлэг тийм гоё тийм нөгөө илүү өндөр бүтэмжүүдийг авчрах баг. Тэгээд ер нь бол яг одоо бид хоёрын хамгийн сүүлийн асуулт. Одоо нийт мосчууд та хүний нөөцийн менежер хүний хувьд тийм бас удирдлагууд та за ер нь бол яг хүний нөөцийн менежер одоо процессыг ингээд хариуцчаар чиг бүргийг хариуцсан хүмүүс би зүгээр өөрөө хувьд болохоор ер нь бол ажилтай ажил болгоч хоёрыг холбож байгаа юм гүр гэж боддог тийм. Тэгэхээр нэг талаасаа бидэд бол ажилтнуудаа илүү кэрлэх, сонсох тийм. Одоо хөдөлмөрийн харилцаа энэ зөв зохицуулж байгаа. Ур чадвар хөгжүүлэлтүүд энэ байнга тасралт хөгжүүлэлт боломжуудыг ингээд бий болгоч байгаа. Ийм ингээд хүмүүс тийм. Нөгөө талаасаа болохоор бид нар яалтчгүй байгууллагынхаа бас нөгөө их том функцийг хариуцаад байгууллагатаа мэдээж тэр ажилтнууд маань өндөр бүтээмжийг гүйцэтгэлийг авчрах тэг. Доктортой хүмүүсээ ажилуулах гэдэг энэ хоёр талаасаа ингээд холбсон гүр юм уу гэж бодоод байдаг байхгүй. Тэгэхээр манай залуу мөсчүүд та бас хэлэх. За, энийг хэлэхээс өмнө бас би нэг өөрийнхөө түүхийг бас нөгөө түүх рүү л орох гэдэг. Тэгээ түүхийг яриад ярахад нөгөө Мас Улаанбаатар компанид орчоод нөгөө чадна бүтээн гэсэн зоригтой өвчин яг ороод бас нэг 14 хоногийн хугацаанд бол мохт юм билээ. Шинэ шавдардаг юм билээ тий. А яг надад тохиолдсон түүх бол яг тухайн үедээс миний биеийн байдал ч бас эвгүй байсан. Тэгээд ер нь бол ингээд нөгөө тэр олон компани, том компанид би ч удаа чадна гэж орчоод чадахгүй байсан юм байна гэд хүнд ийм нэг мохох үе бол бэд юм хэлээ. Тэгэхээр одоо мансад дүнгэж ороод яг ажилласаа мохоод тэ чадахгүй байна гэсэн сэтгэлээ хүнд бол төртөв баг. Гэхдээ энийг бол нөгөө шууд удирдлагууд айгүй зөвөр хүнд зөвлөгөө өгөх нь хамгийн гол чухал зүйл. Тэгээ би энийг яг өөр дөрөө ярих гээд байгаа нь бол 14 хоногт миний одоо нөгөө мохох үе ирлээ. Тэгээд яг тухайн үедээ бол захирал дээрээ за би угаасаа чадахгүй юм байна тий. Энэ олон энэ том компани хүний нөөцийн менежментийг би чи хариуцж ажиллах нь гэдэг чи юу гэсэн үг вэ гэд өөрийгөө голох тийм үе ирсэн. За тэгээд тэр үедээ бол нөгөө хүн чинь чаддгаар нүргэдэл бичдэг юм лээ. Удирдлагтаа тий. За эсвэл би чадахгүй нэ гэж хэлэхгүй байгаа. Тэр чинь бас ингээд нэг хүн ингээд өөртөө нэг чадлаа шүү дээ гэж олсон үг чинь яг тухай чадахгүй нэ гэдээ орох бас тийм сэтгэл зүй бас байсангүй. Тэгэхээр нөгөө л эрүүл мэндэ яриал те. За одоо би ингээд эмчилгээ хийхгүй бол болохгүй юм байна. Захирлаа. Тийм учраас ингээд би чөлөөлөгдөх гэсэн юм а гэд өргөлөө барай орсон. Цагаа захирал маань би ч өөрөө нөгөө юм зүү анаахын чиглэлийн үний урдаас өөрийнхөө өвчнгийн яриад орно гэдэг чинь болол нь айгуу сонирм байгаа хгүй тэгээд захирал маань бол яг л нөгөө уулзалт одоо нөгөө хүмүүстэй нэг бүрчлийн ингээд тулж ажилтдаг тэр сайхан сэтгэл нас л зам чанар нь бол яг тэр үед гарч ирээ за намайг суулгаад хоёлоо ширээний хоёр талд урд уртаас хараа за яг юу болсон яг юу өвдөд байгаа те хэдийн хугацаанд дэмжлэгээ хэлэх гэдэг таа ингээд ингээд ярилцсан тэгээд ярилцаж ярилцсан чи бас л нэг нөгөө жинтэй нэг үг хэлдэг шүү манай захирал чаа тэгээд жинтэй нэг үгийг олсон тэр нь бол энэ бол чиний ажлаас гарах шалтгаан болов биш байна тийм хүнд ирүүл мэд хамгийн гол чухал зүйл ээ мэдээж ингэ чинь би дэмжин чи имчилгээ хийх гэж байгаа л имчилгээгээ хийлэг гэхдээ бол энэ ажлаас гарах шалтгаан биш шүү гэж хэлээд миний өргөдлийг одоо нөгөө ураад хогийн савандаа хийдлээ тэгээ би чинь гарахтаа юу ээ би ч одоо хүн намайг ингэж үнэлж байгаа чинь би ягаад өөрийг ингэж дот үзэж ингэж урваа гэдэг зүйлээр айгүй тийгч хурцлагдаж гарсан тэгээд тэрнээс хойш одоо тэр одоо үйлдэлтэй байгаль нүдэнд харагдчихдаг учраас мэдээж хүн гэдэг зүйл чадахгүй зүйл ахгүй чадна гэж зүтгэх юм бол аль нэг өнцгөөс нь арга барил энэ бол хийж чаддаг. Аа тэрийг бол ялтчихгүй ингээд тархиндаа суулгаа гарч исэн тэр өрөөнөөс тэгээ өөртөөж гомдох шиг тий хүн намайг ингэж хүлж авах би ч одоо яац хүн бигээд аа тэр сэтгэхгүйг бол авч гарч илаа. Тэгээд яг бас нөгөө тухайн үед цагт байна аа за за гэд хүлээж аваад те миний өргөдлийг цохоод гаргацсан байх юм бол өнөөдөр би хаана ямар ажилтай те ямар хамт олонд ажиллаж авах ямар төвшөнд байхаа ч гэсэн өнөөдөр мэдтгэв. Тэгэхээр бас
удирдлага хүн ажилтнаа тий зөв хурцлж өгөх тий зөв зөвлөгөө өгөх гэдэг зүйл бол хамгийн гол чухал зүйл. Тэгэхээр хүн удирдах ажиллаж байгаа л бол та өөр айгүй том одоо нөгөө хүч шүү тий тэр хүн ийм охорой тэр үед нь удирдлагуудаас тэрэн дээр нь дэмжлэг өгөөрэй гэдгийг бас би хүмүүст айгүй их зөвлөмөр байдаг. Тэгэхээр маш сайхан ярилцдаг, цаг гаргадаг, дэмждэг тий бас зөв чиглэлээр байх гэх юм. Аа ажил дээр явж байхад хүртэл удирдлага нь хүртэл одоо нөгөө гоё нэгэд мэдлэг тий тэгээд чиний хувьд ямар байна юу болсон гэл мэдээж хүн болгоо өдөр бодлого ажилдаа ирэхдээ нэг одоо хев шинжээр тий нэг ааш арашнтай ирнэ гэж байхгүй. Тэгэхээр тэр болгонд нь тулгарсан асуудлууд юу байна вэ гэдгийг айгүй гоё. Тэр хүнд цаг зав гаргаад уулзж гинэ гэдэг чинь ажилтнанд айгүй том юм мотивац болдгий шүү. Хэлж байгаа үг болгон чинь тэр хүнд айгүй том юм хүчийг өгдөг шүү. Тэгэхээр нөгөө хэлж байгаа үг хийж байгаа үйлдэл дээр айгүй сайн анхаараарай гэж бас хүсмээр идэв менежерүүдээсээ. Тэгээд ирэхээр мэдээж ажилтнаа нөгөө хуцлагдаад тэндээсээ идэвхжүүлэлт авцсан ч өөр зүйлийг бодохгүй өөр зүйлийг бодохгүйгээр ганцхан одоо нөгөө компани төлөө компани зорилготой хүрэхийн төлөө тууштай байж чаддаг байхаа гэж боддог. Надад нөгөө миний л жишээн дээр ярихад бол ерөөхдөө юм байна. Тэгэхээр бас энийг бас илүү ажилдаа хэрэгжүүлээсэ гэж хүсдэг хүмүүс байтал. За. За өнөөдрийн дугаарт маань хүрэлцэн ирж тэ өөрийнхөө хобби за мостагаа одоо холбогдсон түүхээсээ ингээд дэлгэрэнгүй хаалцсан манай зулцын менежертэй баярлалаа. Тэгээд цаашдынх нь амжилт ажилд маш том амжилт хүсье. Тэгээд үргэлж одоо хүсье. Нэг баг байх. Тэгээд нэг зорилгын төлөө бас чи манд айгүй тийм мундаг дайрчин өрөцлөлттэй юм ингээд тэгээд Энэ үеийн бас баг хамт олноос нэгээ санаачлан одоо зохион байгуулж байгаа манай ур чадвар үйлчлэх юм агийнх маань бас гаранти хаалцсан бэ. За баярлалаа. За баярлалаа. Ажилтнуудаа бэлэг өгдөгөл хүн чинь одоо хүн амьдралаасаа бэлэг авсан ч айгүй гоё. Тэгээ ер нь асуулт нөгөө нэр залгаа тгээ хэлсэн чинь шагнал оршуулгын хувьд ч гэсэн ажилтнуудаа илүү хэрэглэх одоо ажлын мандал манай хүний үеийн менежерүүд манай удирдлагуудтай ажиллах хамтраад хийдэг гэж боддог. Тэгэхээр Миний нөхцөл менежерт маань ч гэсэн илүү бас нөгөө нэг юу гэх юм арт хайгадаад байхгүй бас ингээд би энэ илүү дэмжих ийм зорилготой бас ихний дугаар маань яллаа. За тэгээд мосчуудаа бид нэр их л амжилт хүтэлбэй маань хамгийн ихний дугаарыг таалан одоо үзэж цаг гаргасан та нартай баярлалаа. Тэгээд дараагийн дугаар хүртэл баяртай. Баярлалаа.